Хэрхэн үзэгчтэй хоёр амгалан айлтгая. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийн ханшийн дугаарыг та бүхэнд хүргэх гэж байна. Өнөөдрийн миний нэвтрүүлгийн зочин бол Global International төрийн бас байгууллагын тэргүүн хашхуугийн Наранжаргал. Тэр Наранжаргал гэгчдээр бол телевизэд олон жил хамт ажиллаж байлаа. Ер нь сэтгүүл зүйн салбарт хэдийгээр тус тустай өөр ажил хийсэн боловч олон зүйлүүд төр санаа нэгдэж яажсэн. Ярилцлагт ингэж орж байгаагүй юм байна. Тэгэхээр чамайг яаж сэтгүүлч орж исэн гэр чинь би биш. Харин тийм. Тэгэхээр би энд нэг талаасаа таны хийгээд байгаа ажлыг маш сайн мэддэг юм мөртлөөсөө бас мэддэггүй тийм хүн юм байна л та. Тийм болохоор шууд ярианда орё гэж бодож байна. За. Танай байгууллагын нэг дүгнэлтийг олж уншлаа. Тэндээс би шууд цитат авах гэдэг байхгүй юу? Монголд энгийн иргэдийн мэдээлэл олж авах туйлын хязгаарлагдмал байна. Олж авах эрх нь. Төрийн нууцтай холбоотой хуулиудаар олон нийтийн ашиг сонирхол тэдний санаа зовоосон мэдээллийг үндэслэлгүй нууцлж байна. Иргэдэд нээлттэй байх ёстой энгийн мэдээлэгч төрийн нууцын халахвч дор нууцлж байгаа нь харагдаж байна. Мэдээлэлтэй байх эрх нь иргэнд адилтгш үйлчлэхгүй байна гэж дүгнсэн байна. Энэ 2006 оны дүгнэлт байхгүй юу? Гэтэл 2011 онд та бол маш их идэвхтэйгээр яваад мэдээллийн ил тод байлаа мэдээлэл авах эрхийн тухай хуулинд гар бие оролцож батлуулж исэн хүмүүсийн нэг тий. Байдал өөрчлөгдсөн энэ дүгнэлт өнөөдөр хоёрын хооронд 10 хэдэн жилийн юм ярих гэдэг шүү дээ. За нэг талаас тийм нөгөө талаас үгүй. Тий зүгээр нэг талаас тийм гэдгийн утга учир нь юу гэхээр зэрэг нэгэнтээ бид нар бас иргэд маань төрийн байгууллагаас мэдээлэл авах юм хуультай болсон болохоор ямар нэгэн байдлаар одоо өмнө нь авч чаддгүй байсан тийм мэдээллүүдийг авах тийм боломж нь бол нэгдсэн. Тэгэхээр тэр үед манай хамгийн анхны одоо над дүгнэлт хийжсэн та холбоотой тийм судалгаануудаар бол төрийн байгууллагууд бол ер нь төрд байгаа мэдээллийг бол иргэн хүн бол авах ёсгүй. Тэр мэдээллийг бол төрийн байгууллагууд хоорондоо солилцно гэсэн тийм одоо бодолтой. Ерөөсөө тийм ухамсартай л байсан байхгүй юу? Тэрнээс хойш энэ одоо ил тод байдлын асуудал яригдаад тийм ээ. Тэгэл иргэдийн мэдээлэлтэй байх эрхийн тухай яригдаад тэгээд энэ хооронд бид нар чи 2001 оноос эхлээд энэ ер нь одоо мэд хэрэг гэж юу юм бэ гэсэн юм өргөн хүрээтэй олон нийтийн аяа явуулсан шүү дээ. Тэгээд энэ хуулийг хамгийн анх 2004 онд уулна улсын их хурлын дэгдэн энэ хуулийг батлах тухай анх бид нар оруулж чадсан. За тэгээд тэрнээс хойш тэгээд тэр маань одоо сонгуул болоод өөрчлөө тэрнээс хойш явсаар байгаад 2011 онд энэ хуультай болсон. За энэ хуулийн дараагаар бас нэг агс дэвшил нь шилэн дансны хууль гэхэд гарлаа. Тэгэхээр тэр төр бол мэдээлэлээ бол олон нийтэд бол одоо ил тод байлгах ёстой юм а гэсэн ойлголт бол ерөнхийдөө нийгэмд бий болсон. Зүгээр янз бүрийн шалтгаанаар өөртөө байгаа мэдээллийг бас одоо нууцлах тийм ерөнхийдөө тийм нэг хуучин нийгмийн тийм нууцын соёл маань одоо бас өөрчлөгдөв. Тэгэл байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр арчилсан нийгэмд бол шүү дээ тийм ээ бүх мэдээлэл нээлттэй байна. Зарим нь хязгаарлаж болно гэсэн одоо тийм зарчим байхгүй юу. Манайх бол ерөнхийдөө хуучин бол бүх мэдээлэл нууц зарим нь нээлттэй байж болно гэсэн тийм соёлтой. Тэгэхээр энэ нөгөө соёлын шийдвэрт маань бол их удаа явагдаад байгаа байхгүй юу. Тийм гэдгийг үгүй гэдгийн одоо учир нь болохоор нэгэнтээ нөгөө энэ нөгөө одоо соёл нь ингэж гүйцэд бий болоогүй байгаа учраас энэ мэдээллийг шүү дээ тийм ээ нууцад авах уу ил тод байлгах уу гэдэг нь одоо тухайн байгууллагын ажилтны одоо ажилтны нууцынхны ажилтны юм уу эсвэл тэр байгууллагын дараагын асуудал болоод хувирчиж байгаа. Яагаад тэгэхээр хамгийн анх 2011 онд бид нар тэр мэдээллийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хуулийг батлагдангууд уулын тэрэндээ нийцүүлээд нууцын одоо хуулиудад өөрчлөлт хийх хэрэгтэй байлаа л да. Тэр үед бол төрийн нууцын тухай хууль, төрийн нууцын жагсаалтын тухай хууль тийм ээ. Байгууллагын нууцын тухай хууль, хувь хүний нууцын тухай хууль гэл одоо энэ нууцтай болоо тэд нарыгаа энэ нөгөө гол хуулиндаа нийцүүлээд өөрчлөлт хийх хэрэгтэй байтал тэр өөрчлөлт хийх үйл явц нь их удаашрсан байхгүй юу. Тэр нууцын соёл гэдэг үгийнхээ анхаарал татлаа л да. Би тадтай ерөөсөө энэ асуудлаар нэлээ ярилцъя гэд янз бүрийн материал үзэж яалаа л да. Тэгсэн Израиль улсад одоо бид нар бол мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хууль гэдэг ингэж нэрлэж дэлхийн одоо 100-аад улс бол ерөөсөө мэдээллийн эрхчлөөний хууль гэдэг л байд юм байна. Тэр нь тэгсэн чинь Израиль улс ерөөсөө одоо 20 жил болж байгаа юм байна л да. 20 гаруй жил болж байгаа юм байна.
Тэгсэн тэд нар их сонин тэр одоо өмнө нь шин тулгаар бий болсон улс тэр соёл гэдэг чинь бас сонин байж таарна шүү дээ. Тэгэхэд тэд нар мэдээллийн ил тод байдлын тухай хууль ярьж байхдаа Сара Натаньяху одоо ерөнхий сайдынхаа авгаан гоос юуны үнэт эдлийн дэлгүүрт зарсан мөнгөний тухай ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ соёл одоо өнөөдрийн бид нар үеийн тодорхойлоод байгаа соёлоос хол давцсан байна уу? Эсвэл ерөөсөө энэ угаасаа нийгэм өөрөө явсан учраас бид нар ийм ялгаатай байна уу? Яг юу байгаа хуучин бодлоо шүү дээ тийм ээ. Ерөнхийдөө юу шүү дээ ингээд аливаа юмыг мэдэх гэдэг чинь шүү дээ тийм ээ хүний мөн чанар байхгүй юу? Тий. Одоо муугар хэлэх юм бол шүү дээ тийм ээ нөгөө хэрэгт дурлах чинь мөн чанар байхгүй юу? За тэр тусмаа шүү дээ тийм ээ. Монголчуудын хувьд шүү дээ. Одоо нөгөө юу Майскигээд Орсын эрдэмтэн 18-19 онд Монголд одоо экспедиц хийгээд тэгээд тэрний тайлан чинь Оросд өөрчилж шинжилт гэснээр ил тод боллоо шүү дээ. Тэгээд тэрэн дээр бол бичсэн юм л да. Энэ ертөнцийн хамгийн сониучхан хүмүүс бол шүү дээ тийм ээ монголчууд. Яагаад тэгэхээр сони юу вэ гэж мэдчихэлдэг гэж байгаа байхгүй. Тэгээд ерөөсөө тэр айлд ороо сони юу вэ гэж мэдчихлээ. Сонингоо сонсчвал дараагийн саахалд айл төрөх гэж байна шүү дээ тийм ээ яравчлан мордно гэж байгаа. Тэгэхээр нэгдүгürt нь шүү дээ тийм ээ манай нөгөө аман одоо мэдээллийн тэр уламжлал бол шүү дээ нэгдүгürt тасар их. Тэгэхээр Монгол нууц юм байхгүй гэж нэг үг гэдгийг сонсч санаж байна үү тий. За тэгэхээр наадахтай ч холбоотой надад нэг одоо юу бас ингэ санаанд орлоо л доо. Манай нэг сэтгүүлч манай нэг одоо улс төрч нэг эмэгтэйтэй ярьж байгаад тэгээд таны одоо шохорхол цоглуулдаг хобби мобигээ ярьжсэн чинь би ингээ алмас эрдэнэ дуртай нийтрээ тэгээд чи айгүй үнэтэй штэ. Айгүй үнэтэй тийм чулуунууд энэр хэлж байгаа. Тэгээд би ингээд бодож исэн баг. Би сэтгүүлч байсан болов штэ тийм ээ. Гэхдээ эн чи их үнэтэй чулуу штэ тийм ээ. Та энэ одоо энэ үнэтэй эдлээ авах мөнгөө та хаанаас олд юм бэ гэж би асуумаар байсан байхгүй юу. Тэгэхээр тэр бол одоо би жиийн иргэн-Наранжаргал байна шүү дээ тийм ээ. Би одоо ёстой нөгөө одоо алтаа зүүн алмасаа эдэлнүү яануу тэр бол өөрийн байж болно заа юу. Олон нийтийн зүтгэлтэн одоо нийгмийн алдартан гэж ярьдаг. Тийм хүмүүс юм байна шүү дээ тийм ээ. Тэр юуг болов шүү дээ тийм ээ. Үнэт эдлээ авсан тэр нь хаанаас авсан ямар мөнгөтэй байдаг вэ гэдэг чинь угаасаа юу шүү дээ тийм ээ олон нийтийн сонирх ёстой. Өөрөөр хэлбэл олон нийтийн нөгөө нэг одоо эрх ашигт нийцсэн одоо тийм мэдээллийн нэг болоо явчихж байгаа. Тийм учраас манай одоо ерөнхий сайд ч гэдэг юм манай ерөнхийлөгчийн эхнэр хичнээн төгрөгний одоо алт мөнгөн эдлэл үнд зүйлтэй вэ? Тэр мөнгө нь хаанаас гарч ирсэн бэ гэдгийг бол иргэд мэдэх хэрэгтэй байхгүй юу? За тэр боломжийн тэгвэл энэ хуулиар нэгдсэн үү? Нэгдсэн байхгүй юу? Харин тэгсэн чинь одоо тэр нөгөө би тэр үгүй гэж нэг хэллээ штэ. Тэгсэн тэр юу яагаагүй өөрчлөлт хийгээгүйсэн тэр нөгөө нууцынхаа тухай төрийн нууцынхаа тухай хуулийг өөрчлөлөө л дээ. Тэгвэл тэр нь ямар нэртэй хууль болсон бэ гэсэн чинь төрийн нууцын шагсаалтын хуучин хууль хоёроо ингээ хүчингүй олонгуудаа төрийн ба албаны нууцын тухай хуулийг баталсан байхгүй юу. За ялгаа нь гэхээр нэг дэвшил байгаа. Тэрний үхээр хуучин биш нууц мэдээлэл бол 60 жил байсан бол дээд хэмжээнд 60 жил байсан бол 30 жил болсон 2 дахин багассан. Энэ бол тодорхой хэмжээгээр дэвшил. Дараагийнх нь юу гэхээр албаны нууцын тухай хуулийн нь шүү дээ тийм ээ. Засгийн газар журам хийгээд юмаа нууцлцдаг. Дээрээс нь шүү дээ байгууллагууд төрийн байгууллагууд өөрсдөө дотооддоо нууцынхаа журмыг боловсруулад нууцынхаа чагсаалтыг гаргаад тэгээд дараагийнхаа одоо юугаар харин тухайн мэдээлэл нууцлж. Тэгэхээр зэрэг манай ингээ байгууллага дотор байгаа бүх мэдээлэл нууцх юм бол нууц. Тэгэхээр эн чинь өөрөө юу гэхээр зэрэг манай үедээ тийм ээ нөгөө үндсэн хуультай бас эн чинь зөрчилж байгаа байхгүй. Манай үндсэн хууль ч угаасаа өсвөр бодлогын эрхээ хэрэгчлөө баталгаажуулсан иргэдийнхээ мэдээлэл хаях биш тийм ээ хүлээн авах эрхийг баталгаажуулсан. Эн чинь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг нөгөө миний тэр түрүүчийн хэлээд байгаа тэр бүх мэдээлэл нээлт дээд зэрэгээрээ нээлттэй байх юм шүү. Заримыг хязгаарлаж болно гэдэг тэр зарчим ч манай үндсэн хуульд суудсан үзлэр юм талаа. Тэгэхээр одоо хууль батлахаараа зэрэг өмнөх хуулиудаа яахгүй хамгийн нэг аюултай нь шүү дээ. Манайх хуулийг уруулдаг байхгүй. Уруулж ашиглах болохоор. Харин тий. Одоо тэгээд наад эн чинь байгууллагын хуулиа гэдэг нэрийн дор маш их мэдээлэл очихгүй байгаа тухай одоо яг энэ
Улаанбаатар хотод байж байгаа томоохон хэвлэл мэдээллийн хэрэгслийн сэтгүүлчд бол одоо яаж иж байгаад олоод аваад ингэж юм тийм үү? Би орон нутгийн мэдээллийг тухай онцлж ярмаар санагдаад байгаа байхгүй юу? Сумын засаг дарга нууцаа гэд хэлсэн байгаа тэгээ яах юм? Тэр чи ямар ч мэдээлэл очих боломжгүй шүү дээ. Тэгэхээр 1000 хууль баталсан. Одоо 2011 онд бид нар энэ хуулийг ингээд батлагдаад бид нар чинь 7 жилээ одоо энэ нөлөөллийн үйл ажиллагааны зарцуус их баярлсан л да. За тэгээд 2 жил боллоо. Ингээд хараадсан чинь нөгөө хуулийн маань төрийн байгууллагын албаа агчтан ч мэддэггүй, иргэдэн ч мэддэггүй, байгууллага нь өөрөө ерөөсөө сурталчлахгүй байгаа байхгүй юу? Энэ хуулийн хяналтыг хэрэгжилтийг хяндаг байгууллага нь аль юм? Байхгүй. Одоо яг хуулийг биш тийм ээ. Хуулийн яг хэрэгжилтийг хариуцсан байгууллага манайд байхгүй байгаад гол асуудал нэг байгаа байхгүй юу. Тэгэхээр би түрүүчийн нөгөө хөдөө орон нутгийн юун дээр би хэлэх гээд байна л да. Одоо жишээлбэл сумын засаг дарга нууцлах гэх юм бол тэр мэдээлэл нууц олчихно тийм ээ. Тий. Юуны хувьд бол иргэдийн хувьд бол шүү дээ те. Ер нь бол иргэдийн мэдээлэл хангагч төрийн үүрэг шүү дээ. Тэр уулын мухартайгаа одоо иргэнд орж юм уу галсанд биш тийм ээ яаж мэдээлэл одоо тэр биш тийм ээ нийслэл хэрэгээр дээрээс нь цаас шиднэ үү яа нөө тэр бол уулна биш тийм ээ тэр өөрөг байхгүй. За одоо бол ухаалаг гар утастай болцсон байхад бол тэгж одоо тэнгэр харж явах хэрэггүй боллоо л да тийм. Иргэд бол шүү дээ Улаанбаатарт юу болж байгаа тухай мэдээлэлтэй өдөөнийхөө. Аймагтаа юу болж байгаа, сумандаа юу болж байгаа тухай мэдээлэл байхгүй. Тэгэхээр одоо яг энэ зарчим нь юм байдгийг эргэж шаардаад эхлэх юм бол мэдээлэл нь бол нээлттэй болно. Манай байгууллага бол биш үү бид нар 8 аймгийн 20 суманд ажилладаг байхгүй юу? Зорилт төлөх. Бидний сургалт явуулж исэн одоо төрийн байгууллагын ил тод байдалд ингээд одоо мониторинг хийж асан тэр сургалт тэр туршилтын мониторинг энтрийг явцдаг шүү дээ тийм ээ. Энэ мэдээлэл ил тод байх ёстой юм байна. Би энийг авч болох юм байна гэдэг иргэд мэдээд шаардаад ил болгож байсан. Одоо жишээлбэл биш тийм ээ. Суманд байгаа ямар газар сумын нэг иргэн хаана биш би газар авч болох вэ гэдэг одоо тэр нөгөө газрын одоо тийм кадастрын зураг нь огт байхгүй. Тэгээд хүмүүс газар аваад идэх юм бэлээ. Яагаад бид нар авч болдгоо юм бэ гэдэг ерөөсөй байхгүйсэн. Тэр энэ явцад биш тийм ээ. Тэр мэдээллийг нээлттэй олгоод бүр юугаа зургаа ингээ самбар дээр нь тавьчихсан тийм тохиолдол бас байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ бол одоо хуулиа батлуулах гэж хууль тогтоогчид нийт олон нийтэд мэдээлэл хүргэх гэж нөлөөллийн ажил та хийж танай байгууллага хийж тийм үү? Хууль батлагдаж ийм хуультай 100-аад орны нэг болчихж байгаа юм байна. Тий 100 гаруй орн тэгээд яг хуулийнхаа юугаар эренбэлэгдэх юм бол манайх ч одоо нэг 70 хэд жагсаж байгаа шүү дээ. Яг юугаараа. Бид нар бол би юу хэлэх гээд байна гэхээр бид нар маш олон жишээгээр ардчлалтай мэдээллийг ил тод байлгадаг ийм орнуудын тоонд орж байгаа юм шиг нэр зүүдэг мөртлөөсөө дандаа тунхаг болчиход байгаа тухай. Тэгэхээр юулда тий монголчуудын одоо бас нэг тийм юу байна. Одоо жишээ нь бол шүү дээ манай хуулиудыг ингээд гадныхан шинжээчд ирээд тийм ээ ингээ хуульчд ингээ харахаар танай хууль аягүй сайн юм шүү дээ. Монгол бол ер нь алчсан ор юм байна шүү дээ гэдэг байхгүй юу. За гэтэл яг амьдрал дээр ингээд очихороо зэрэг байна шүү дээ тийм ээ манай тэр сайн хуулиуд чинь хэрэгждэггүй. Энэний хажуугаар муу хуулиуд бас байгаа. Тэр муу хуулиуд нь бол их сайн хэрэгжиж штэ. Одоо жишээлбэл те нэг торгонд барина одоо хамгийн над зах нөгөө гүтгэлгийн хууль энэ төргээд хуулиуд нь штэ. Одоо тэр нэг 2 сая төгрөгөөр чинь штэ тийм ээ хүн шүүмжилчээд гэрээ зарж иж штэ 2 сая төгрөгөд төлсөн тохиолдол штэ тийм ээ юунд байгаа штэ. Одоо нийтийн тээврийн автобусын дотор штэ тийм ээ та санал гомдлоо өг гэд бичсэн өнгөрсөн жил чинь штэ тийм нийтийн тээврийн үйлчлэгийг сайжруулах жил байлаа штэ. Тэгэнгүүтээ та хэрвээ худлаа гомдол гаргах юм бол гээ зөрчлийн хуулийг бичиж тавьсан байгаа байхгүй юу? 2 сая төгрөгөөр торгодог шүү гэдэг ингээд үнийг төрүүлээд айлгачдаг. Тэгэхээр ийм хуулийг бол шүү дээ тийм их сайхан хэрэгжүүлээд байгаа үстэй тий. Тэгэхээр энд нэг хоёр талт юм байх шиг байна. За нэгдүгээрх нь бол шүү дээ яг ийм хууль гарсан гэдгийг шүү дээ тийм ээ сурталчлаад энийг хэрэгжүүлээрэ гэдэг одоо тэр юм хэн хийх ёстой юм гэхээр төр хийх ёстой. Манай одоо талигаач чимдгаа хэлсэн үг гэлдээ юу гэхээр бид нар эрхцэн орчин гэж ярьдаг. Тэ эрхцэн орчин гэдэг бол ганцхан хуультай байх нэр ш байхгүй юу.
эрх зүйн орчин гэдэг юу хэлж байна гэхээр нэгдүгээрх нь хууль, хоёрдугаарх нь шүү тэр хуулийг шүү тийм ээ хэрэглэх одоо тэр хууль зориулагдсан хүмүүс нь өөрөөр хэлбэл иргэд тэр хуулийг мэдчих хэвээр. Хоёрдугаарт нь тэр хуулийг шүү тийм ээ хэрэгжүүлэх хэвээр хүмүүс нь мэдчих хэвээр. Дараагаар нь хуулийг хэрэглэх хэвээр хүмүүс нь мэдчих. Ингэж бүгдээрнгийнх нь шүү тийм ээ мэдлэг ойлголт нь нэг байж чинь хууль чи хэрэг эний чинь бид нар эрх зүйн орчин бүрдсэн гэж хэлдэг юм аа гэж тийм ээ. Тэгэхээр одоо эрх зүйн орчин бүрдүүлнэхээр нь хууль батлах тухай л яриад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө юмныхаа нөгөө гүн рүү орохгүй ингээд нэг илээд байгаагийн учир эндээ байгаа байхгүй тийм. Одоо тэгээд тэгвэл та нэг ийм танах одоо их олон чиглэлд мониторинг хийдэг. За одоо иргэдээ болъё. Би одоо сумынхаа төвд хаана би нэг лагрын байшин барьж газараа олох вэ гэдгээ яаж байгаа иргэдийн тухай болъё. Хэвлэл мэдээллийн хэрэгслээ сэтгүүлчид олон нийтэд хүрэх ёстой тэдэнд мэдээлэл хүрэх ёстой үүргээ биелүүлэхийн тулд ямар асуудалтай тулгараад байна. За асуудал ямар асуудалтай тулгарч ийн гэвэл биш үү? Айгүй ерөнхий асуудал байгаа. Зөндөө одоо юм. Яг мэдээлэл авахтай холбоотой ямар одоо асуудал тулгарч байна гэдэг дээр би хэлье. Тэгэхээр манайх сая одоо 2018 оны төгсгөл тэгээ сая 19 оны ихэр бол ерөнхийдөө 300 сэтгүүлчийг хамарсан нэг тийм судалгаа хийсэн. Тэгээд бас одоо нэлээд хэдэн сэтгүүлчтэй бас одоо фокус багийн ярилцлага тэгээд бас ганцаарч центр ярилцлага хийсэн. Улаанбаатар бас хөдөөний орнод орсон. Тэгэхээр тэн дээр юу гарч ийн гэхээр асуудал бол олон байгаа. Яг мэдээлэлтэй байх эрхээ хувьд бол бид нар шүү дээ тийм ээ. Одоо хоёр зүйлийг хэлж байна. Нэгдүгээрх нь шүү дээ тийм ээ. Ерөөсөө бүр хоёр сэтгүүлчийн нэг нь л шүү дээ тийм ээ. Энэ асуудалтай мэдээлэл авч чадахгүй байгаа асуудалтай тулгарч ирсэн. За дараагийнх нь төрүүчийн мэдээ ярьдаг нөгөө журам. Тийм ээ? Нөгөө журмаараа яачдаг. За хоёр дахь нь шүү дээ тийм ээ бүх төрлийн байгууллагуудын мэдээллийн алба байж байгаа. Бүх мэдээллийн алба чинь уул нь одоо голцоо одоо өөрсдийнхөө тэр олон нийттэй харилцах албыг бол одоо сэтгүүлч мэргэжилттэй хүнийг авч ажилуулах тийм одоо сонирхол дийлэнх биш үү тийм ээ. Тэгээд ихэнх нь бол манай сэтгүүлч мэргэжилттэй хүмүүс байгаа. Тэгэхдээ бид нар шууд сэтгүүлч шүү дээ тэр албаа авчиад тий. Тэр хүмүүс нь мэдээлэл харин нэлээдийг ил тод болгоход тусалдаг. Харин мэдээллийг хаадаг одоо нэг тийм болж хуурчаад байна гэсэн ерөнхий юг бол сэтгүүлчид бас тэрэнд хэлсэн байгаа юм л да. За тэгээд өөр нэг юм нь бол юу байна гэхээр мэдээллийг гадагшлуулах, гадагшлуулах тухай тэрийг бид нар ихэнх нөхцөлд бол биш нөгөө урьдчилсан цензур гэж ярьдаг, урьдчилсан цагтын хяналт гэж ярьдаг л та. Тэгэхээр тэр юу гэхээр ийм юм гарах гэж байгаа гэдгийг мэдэнгүүтээ уцтдаг. Тэгээд энэ одоо бусад улс оронд нэг төдийлөн дэлгэрээгүй нэг тийм нийтлэг цензурын хэлбэр Монголд байгаа гэдэг нь сая бас судалгаанаас харагдаж байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр юу гэхээр найз нөхдийн одоо тавьдаг цензур. Чи одоо уцтаад Ахмад сэтгүүлчд нь уцтаад медиа наатахыгаа авчих тийм ээ. Одоо тэгч эсвэл одоо нэг нь уцаа найзын наатахаа авчиж би нэг байр авцсан нэ тэрэг гэм янз бүрийн шалтгаанаар тэгээ энэ бол шүү дээ тийм ээ юу одоо баг шинэ хэлбэр байгаа даа байхгүй тийм цагтын хяналтын Монголын онцлог юм байна. Одоо онцлог ч юм уу одоо мэдхгүй ингээд цөөнхөн хамтай юуны онцлог хэтэрхий олон хэвлэл мэдээллийн байгууллагатай тэгээд цөөнхөн хамтай тий цөөнхөн хамтай за наадах чиг сони юм байна. Энэ тийм одоо бас тийм сонирхолтой ажиглалт одоо сонирхолтой тийм одоо судалгаа тийм сонирхолтой дүн сая тэгж бас гарч илээ. Тий. Тэгтээ нэг бас нэг юм байгаа даа. Шилэн дансч гэдэг юм уу одоо мэдээлэл авч болох бүх боломжийг ашиглаад мэдээлэл аваад тэрийг олон нийтэд хүрэхдээ сэтгүүлчдийн өөрсдийн энэ ч бас нэг юугаа яах вэ гэдэг тэр нөгөө яг бид нар одоо нөгөө нэг тийм банал нийл байдаг үг хэлэх гээд байна л да. Ёс зүгээрээ цензурлэхтэй өөрийн цензурлэх тухай юм яриад штэ. Тэгэхээр тэр эргээд энэ хуулийн хэрэгжилт гэдэг юм уу нөгөө мэдээлэл нуух байдалд нь сэтгүүлчдийн маань өөрсдөө үйл ажиллагаа нөлөөлөх үү? Уул нь бол штэ олон нийтийн эрх ашигт нийцсэн мэдээллийг бол штэ тийм ээ сэтгүүлчид ч уул нь нууцлах ёсгүй ийм мэдээллийг ил тод болгоод гаргацсан нөхцөлтэй штэ тийм ээ. Шүүхтэр энэ асуудал ингээд явсаар байгаад хүрээ гэж бодоход хүртэл энэ олон нийтийн бодит эрх ашигт
нийцсэн гэдэг юм чинь өөрөө хамгаалт болох хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр манай нөхцөлд бол байна шүү дээ. Өнөөдөр яг олон нийтийн бодит эрх ашигт нийцсэн мэдээлэл гэж юу хэлж байгаа юм бэ гэдэг тухай ямар нэгэн одоо хуулийн одоо зүйл заалт юм уу, ямар нэгэн одоо тайлбар тийм ээ, тийм юм бол ерөөсөй байхгүй. Тэгэхээр түрүү чи энэ хоёр гол асуудал нь тэр байхгүй. Нэг нь түрүү чи нөгөө нэг олон нийтийн одоо алдарт нь тийм ээ, алдартнуудын тухай асуудал. Тэр нь бүр Монголд ангилал байтахад бүр ерөөсөө энэ хараа ил тод байх хэрэгтэй гэсэн одоо тийм ямар нэгэн бас зүйл заалт байхгүй. Ганцхан ялгаатай юм нь яг уу ямар хүмүүс өөртөө хөрөнгө оруулга мэдүүлэх вэ гэдэг л заалтаараа тэрүүгээрээ энэ одоо өөрсдийнхөө одоо хүсэл зорилгоор байна шүү дээ тийм ээ, өндөр албан тушаал тийм үү, одоо эрх мэдэл төрсэн хүмүүс бол тунгалаг байх хэрэгтэй гэсэн энэ зарчмал байгаа аахгүй юу? Тий. Тэгэхээр зэрэг энэ хоёр зүйл ерөөсөө манай байж тийм ээ, эргэцэн хүрээ ерөнхийдөө энэ онлайн төвшөнд байгаа практик байхад бүр онлайн төвшөнд ч гэсэн нэг их айхтар бас одоо сууж ирээгүй ийм хоёр зүйл байгаад байгаа юм. Тэгэхээр одоо ерөнхийдөө бол монголчууд одоо өнөөдөр их шудраг байдлын тухай яриад л тийм ээ. Тэгээ шудраг байдал гэдэг чи юу юм эцэст тийм ээ. Шудраг байдал чи хариуцлагын асуудал шүү дээ. Хариуцлага гэдэг чи юу юм? Хариуцлага чинь юм ил тод байх асуудал. Ягаад гэвэл мэдээлэл чинь шүү дээ тийм ээ, иргэдийн татварын мөнгөөр бий болж байгаа төрийн байгууллагт ингээ хадгалагдаад хоримтлагдсан иргэн хүн байж дээ тийм ээ. За чи намайг хамгаалахын тулд юм уу? Миний одоо үндэсний аюулгүй байдлыг хамгаалахын тулд л шүү дээ тийм ээ. Зарим мэдээлэл нууцлж олон шүүгээ даалгаврыг төрд өгж байгаа шүү дээ. Бид нар чинь иргэнд үйлчилдэг байж дээ тийм ээ. Тэр одоо нийгэмд чинь бид нар шилжээд үндсэн хуулиараа нэг баталгаажуулаад одоо 40 жил болж шүү дээ. Тэр нэг соёлын асуудал чи яг энэ таатай байна. Одоо тэгэхээр хоёулаа мэдээллийн ил тод байдал ба шудраг байдал гэдэг дээр эргэж ярий. Нэвтрүүлэг сууж явж байгаа учраас хэдхэн орны дараа эргээд уулзъя. За үзэл бодлын зөрөг нэвтрүүлэг үргэлжиж байна. Тэгэхээр та бүхэн бол мэдэх эрхийн тухай, за тэгээд мэдэх эрх, мэдээлэх шударгаас хариуцлага гэж зогсоё гэжсэн. Эндээс яриагаа үргэлжлүүлээ. Гэхдээ би энд нэг өөрийнхөө сонсон нэг юм тантай хуваалцуурай л да. Яг хариуцлага мэдээлэх эрхийн тухай. 1920-ад 30-ад оны үед Америк нэгдсэн улсын ерөнхий шүүгч байсан хүний нэг үг, алдартай үг гэдэг юм байна. Тэр юу гэсэн гэхээр битүү хүн суудсан, битүү үзэгч дүүрсэн кино театрт зөвхөн чамд л гал гарлаа гэж хашгирмаар санагдсны төлөө чи хэзээ ч тэгэж хашгирч болохгүй. Чи чамд тэгэж 1000 хашгирмаар санагдсан байсан чи тэр хашгирах юм бол чи хуулийн хариуцлага хүлээнэ гэсэн гэж. Энэ бол нөгөө үг хэлэх хэрэгчлөө одоо та бүхэн ярьж байгаа мэдээлэл нь ч гэдэг юм уу те. Зүгээр л худлаагаасаа тэгэж болохгүй гэдэг хариуцлагын тухай нэг том чухал үг шиг санагдаад байгаа байхгүй юу? Ингээд хоёлаа энийг тий. Гэтэ ер нь бол хариуцлагын асуудал бол юм нахгүй юу. Манайхан бол ихэнх нь өнөөдөр бид нар шудраг ёс гэж яриад одоо хариуцлага гэж ярихаараа шүү дээ тийм ээ. Дандаа хуучин нөгөө нэг одоо төр дөвлөлтөд байсан тэр нийгмийнхаа хариуцлагын тогтолцоог эргэж шүү дээ тийм ээ. Бид нар дандаа санагалзаад байгаа. Гэтэл шүү дээ тийм ээ. Өнөөдөр хариуцлага гэдэг чи юу юм гэхээр хуучин бол иргэн хүн байж дээ намын үн хариуцлага хүлээгддэг байлаа шүү дээ. Тий. Одоо үгээ хэлж болохгүй шүү дээ. Тий ингээ хэдүүлээ суухаараа зэрэгэл хоорондоо чүвчв гэж ярингуудаа тий нөгөөх нь яачин тий тэгээд илүү хэлчих болж тэр сүзэлт ингээ чамайг цөдөд явуулчих шүү дээ. Тий. А одоо бол шүү төр иргэнийхээ өмнө хариуцлага хүлээх тухай асуудал байхгүй юу? Тий өөрөөр хэлэх юм бол тэр төр гэдэг чинь ард түмэн байхгүй тийм ээ. Одоо ард түмэн чинь шүү дээ тийм ээ өөрөө 3 сая хүн талбай дээр цуглаж байгаад бид нар шийдвэр гаргаж чадахгүй болохоор зэрэг өөрийгөө төлөөлөд 76 хүн сонгогчод байна шүү дээ. Чи 4 жил биш үү тийм ээ миний өмнөөс одоо намайг төлөөлөөд чи энд дэвшил шийдвэр гаргаад ингээ эрх мэдэл эдлээ дээрээ гэдээ явуулчихж байгаа байхгүй юу? Ганцхан манай иргэдийн байж дээ тийм ээ. Эргээд нөгөө хариуцлага нэхэж чаддгүй л гол асуудал наа. Тэгэхээр өнөөдөр нийгмээрээ бид нар шудраг болцсон байна. Хэдэн иддэг ууддаг хүнтэй болчлоо. Энэ тэрээгээд яриад байгаа мөртөө эргээд байна шүү дээ тийм ээ. Гэхдээ энэ хэний хариуцлага хүлээх вэ? За мэдээж хэрэг байна шүү дээ тийм ээ. Өөрсд огцрох хариуцлага хүлээж болно. Игүүлэн татдаг хариуцлага байж болно. За дээрэс нь хамгийн гол нь сонгогчийн хариуцлага байхгүй юу бас. Тэгэхээр сонгогч хүн ямар хариуцлага хүлээх вэ гэхээр эн чинь огт эргээд хяналт тавихгүй байгаа байхгүй юу?
Тэгэхээр юу гэсэн үг болчих чинь тэгэхээр за чи нэг сайхан 4 жил намайг төлөөлөөд тэгээд яг жоохон дураараа дургиж жагаад хүрээд ирээрээ за тэгээд нэг жоохон өөрөө баяччин үсттэй би юм хэлэхгүй гээд захиад дадгар өгöd явуулчихж байгаа байхгүй юу. Тэгэхэд сонгуулийн үеэр шүү дээ тийм ээ нөгөөдөл чи одоо ингээд сонгуульд төглөө заа сонгуулийн кампанид ажилладаг баг эхэлж байгаа. Одоо ингээд л шүү дээ тийм ээ бүгдээрээ юу яана бүгдээрээ арт түмэндээ хайртай болол бүгдээрээ шүү дээ тийм ээ ирээдүйн хүүхдтэй хайртай болол бүгдээрээ гоё хүмүүс болчихно одоо ингээд тэр үедэнд гоё царайлчаад хүрээд ирэхээр зэрэг өөдөөс нь шүү дээ асуулт сонгогчд байж ах хэрэгтэй байхгүй. Тэрэн дээр тэр хариуцлага хий. Нөгөө урд чинь нөгөө амлаад исэн чи яасан энэ төр гэх мэтэр. Тэгэхээр энэ нөгөө иргэн хүчтэй байх тухай асуудал байхгүй. Тэгэхээр манай байгууллагын одоо стратегийн нэг гол мессеж нь бол юу байдгүй гэхээр мэдээлэлтэй иргэн хүчирхэг гэж байгаа байхгүй. Яагаад хүчирхэг байгаа юм гэхээр мэдээлэл чи өөрөө мэдлэгийн суурь байхгүй юу. Хүн аль хэрэг мэдээлэлтэй байна тийм ээ. Хүн тэр хэмжээгээр. За дээрэс нь шүү тийм ээ мэдээлэлд ойрхон байгаа хүн бүх хождог. Харин тэрний жишээг одоо бид нар биеэрээ идлээс. Тий одоо жишээлбэл ийм байгаа байхгүй юу. Өнөөдөр Монгол улсын үндсэн хуулиар байна шүү дээ тийм ээ газар төрийн өмч, арт түмний өмч. Төрийн өмч гэж юм байхгүй шүү дээ. Арт түмний өмч гэж юм. Болгон арт түмний өмч. За юу. Яаж байгаа хэдэн хүмүүстэй шүү дээ тийм ээ. Одоо миний нөгөө одоо сонгосон тэр нөгөө одоо өөрөө одоо миний төлөөлөл шүү дээ. Тэр төлөөлөл чинь шүү дээ тийм ажиллаа сайн хий гэж хэлээд гүйцэтгэх засаг байгуулчихж байгаа шүү дээ. Харамсалтай нь өөрсдөө дотор нь орж суучаад одоо нөгөө уул нөгөө хяналтын нөгөө юу чинь арчсан нийгэм чи ингээд шүү дээ тийм ээ бүр ингээд хяналтын юм иж бүрэн тогтолцоотой байж явдаг тийм одоо нийгэм байхгүй юу тийм ээ. Тэр нөгөө байхгүй болчоор одоо өөрсдөө дотор нь ороо суучиж байгаа тий. За тэгээд ингээд эргээд тэр юм чинь ингээд нэг тийм битүү тойрог болчиход байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр дундаас нь хүн ингээд гарч ирэхээр зэрэг шудраг ясмас гараад ярихаар тэр нь ингээд хүмүүст айгүйх гоё таалагддаг. Тэгээ яг эргээд ингээд харахаар зэрэг шүү дээ нөгөө хулгайчиг бариараа гэж хамгийн чанга ашиглана гэдэг шиг. Тий. Юм болж хувирчаад байгаа. Тэгэхээр энэ чинь хариуцлагын асуудал. Тэгэхээр хариуцлагыг шүү дээ тийм ээ бид нар хэн нэгэн хүнээс ингээд бурууг хайх шүү дээ. Бид нар бас эргээд сонгуульд шүү дээ тийм ээ бид нар хариуцлагатай ор. Өнөөдөр 20,000 төгрөгөөр бид нар саналаа худалдаад яах юм. Тий. Тэгэхээр шүү дээ таны та сая байгууллагынхаа мэдээлэлтэй иргэн хүчирхэг иргэн гэд хэллээ шүү дээ. Тэгсэн чинь нэг тийм гашуу юм шиг мөртлөө жоохон эмгэнэлтэй юм шиг мөртлөөсөө одоо бид нар мэдээлэлд ойр за сайн ажиллаарай гэж явуулсан хүмүүс чинь мэдээлэл хажууд очингуудаа нөгөө жүдүү мүдүү гэд ингээд тэрийг тэгээ бид нэг хараал суугаад байгаа байхгүй юу. Харин тий хяналт тавихгүй байгаа байхгүй юу тий. За тэгвэл за иргэний хяналтын тухай ингээд за хэвлэл мэдээлэл жүдүү гаргаж ирлээ. За одоо яагаад ингэж вэ? Одоо тэгээд энэ яг юу болж байна? Одоо та бүхэн эхлээд ярьж ирсэн энэ мэдээлэл авах эрхийнхаа хуулиар ил тод байдлынхаа хуулиар мэдээллийн ил тод байдлынхаа хуулиар явъя гэх юм бол одоо яхаа дараагийн сонгуул болтлыг яригдахгүй мó гэдгийг эрен сурвалжлаад мэдээлэл энэ талаар хаанч ярихгүй байгаадахаас байхгүй байгаа мó эсвэл энэ таг болч мэдээлэл нь нууц байдалд орчихов. Үгүй яг юу яагаад байгаа. Миний зүгээр бодоход бол шүү дээ энэ жидүүгийн асуудал тэр нэг улсын бүртгэлийн юутай холбоотой энэ төр асуудлууд шүү дээ тийм ээ. Бид нар бол яг ингээд яг үнэхээр нийгэмд шүү дээ тийм ээ тодорхой хэмжээгээр юм дуйлаан болсон тий. Ёстой нөгөө нэг хараа нөгөө мэдээний шинж чанар чинь нөгөө чих сортойлгоно гэдэг одоо тэр юу чинь яг байсан байхгүй юу. За хүмүүс мэдээлэлтэй болчлоо. Хөөш яна эднэр чи ийм аргаар ингэж юу яадаг юм биш үү. Тэр нь тэгээ хариуцлага татах гэж үзэж гин үү. Араас нь одоо нэг хэрэгтэй тийм ээ. Гэхдээ энэ ч одоо юу болчих нөгөө хүмүүс нь хайчуу. Үнэхээр хариуцлага тооцох хэрэгтэй хүмүүс нь тооцсон юм. Тэгэхгүй одоо нэг талаасаа энэ маа ингээ ил тод байдлын мэдээ чи ингээд нийгэмд ингээд дуйлан болоод ингээд нэг удаа хашгираад бид нар зогсчих уу эсвэл цаашаа энийгээ үргэлжлүүлэх үү гэдэг чинь улс төрийн бас хүсэл зоригийн асуудал ахгүй юу нэг талаар тий. Тэр энэ иргэдийн шаардлага улс төрийн хүсэл зорилго тийм ээ иргэний нийгмийн шахалт хэвлэл мэдээллийн одоо нөгөө хотчнохоо байх үүрэг тийм ээ эн чинь нэг одоо юм барьсан болов уу шүү дээ ингээд яахгүй байх хэвээр араас нь ингээд тавихгүй энийгээ ингэжээж бид нар шүү дээ тийм ээ ерөнхийдөө үр дүнгийн ингээ харах хэвээр байхгүй. Тэгэхээр нөгөө талаасаа шүү дээ тийм ээ эн чинь бас нөгөө юмаа нуух хүсэлтэй эрх мэдлийн хамгаалж үлдэх ёстой одоо их муугаар хэлэх юм бол шүү дээ тийм ээ эрх мэдлийн өвчин
өвч одоо их мэдээр өвчлцсэн одоо тэр шунал нь өвчин болцсон тийм хүмүүс дээ шүү дээ энэ чинь дохиогдсон байхгүй юу. Тэгэхээр одоо яах вэ гэхээр зэрэг хүш би газрын тухай газар чинь ус юмч шүү дээ. Сэтгүүлчд байна шүү дээ тийм ээ хүш Улаанбаатар хотын кадастрын зураг авъя гэд ингээд хөсөлт явуулаад албан бичиг өчгөр төрийн нууц гэдэг төгөхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр би өөрийнхөө өмчийг иргэн хүн байж шүү дээ тийм ээ миний өмчийг хэн түрээсэлж байгаа миний өмчийг байна шүү дээ тийм ээ хэн хувьчлаад авцсан бэ гэдэг чи иргэн хүн мэдэх хэвээр тийм. Тэгэхээр иргэд бас юугаа тавих хэвээр байхгүй. Тэгэхээр иргэд бол ингээ байн өөрсдийнхөө чиглэлээр ингэж мэдээлэл энтрийг авч иж бид нар яхаас биш түүнээс биш шүү дээ. Өө эн чинь нэг дарга болсон юм чи хөрхи амьдралаа дээшлүүлсэн байлээ гэдэг тухайн асуудал биш. Одоо бид нар энэ сэтгүүгээс сал хэрэгтэй болсон. Та яг тэр нууцын соёл сэтгүүний тухай нэвтрүүлгийн эхэнд ярьж хахад сонин сайхан юу вэ? Сони юу вэ гэж мэдлдэг улс гэдэг жисэн. Тэгээ бид нар ч одоо яг ингээд араас нь мэдээлэлээ мухарлаад тэр албан ёсных нь хэмжээнд үхтийн юмда биш аман ярианда байдаг мэн арай генет генд мэн байгаа асуудал гэж яг бас учиргүй яг генд байна гэж бас хэлэхэд бол юугүй. Юунд ч монголчуудын соёл чинь шүү дээ аман зохиол одоо сургаал тийм ээ зөрж зөөг тийм юугаараа илэрхийлэгддэг шүү дээ тий. Тэгэхэд бол шүү дээ одоо хэлж байгаа шүү дээ монголчууд ч шудраг усны тухай сайхан үгнүүд бол байна те. Зүгээр надад бол хамгийн их юу яадаг бүр ингээ байн хэлмэр санагддаг нийгэм бол юу гэдэг вэ? ертөнцийн 3 бузар гэдэг байхгүй юу? Бузар. Тий. За. Хумсанд байна шүү тийм ээ хэр нэг бузар. За юу хуйлт хахуйл нэг бузар, хулгайд гар нэг бузар гэж байгаа. Тэгэхээр за энэ хумсаа цэвэрлэх нь бол хувь хүний асуудал гэж болно. Хахуйл юу хоёр ч нь шүү тийм ээ. Эн чинь нийтийн асуудал байхгүй тийм ээ. Тэр чи болохгүй гэдэг юу гэж урд нь хэлэх. Муу нухаар сайн илжилч гэдэг юм уу. Одоо бид нар ингээд ухаад яваад авах юм бол шүү дээ тийм ээ. Тийм өгнүүд бол зөндөө бий. Тэгэхээр энэ бол угаасаа шүү дээ тийм ээ. Өөрөө нэг зөрчсөн үг гэдэг чи өөрөө гүн ухаан байхгүй юу? Тэрийг бид нар задлаж ойлгох тухай нэг одоо бас тийм юу байгаа асуудал байгаад байгаа. Тэгэхээр бидний одоо генетик бол юунд байна вэ гэхээр зэрэг одоо юу байна. Тэр мэдээллийг байна шүү дээ тийм ээ. Заавал ингэж хараа нүүр тулжиж авдаг бол энэ бол бүр монгол хүний юу юм шиг байгаа. Одоо тэр бол бүр миний ч бас юу байхгүй одоо жишээлбэл ингээ нэг байгууллага нүгэ явчлаа гэж одоо жишээлбэл нэг зарлал гаргацсан байвал тэрийг харчаа буцаад явдаг монгол хүнгөт байдаггүй байхгүй юу. Заавал дотор нь ороод нүрээрээ асуугаад асууж ээж ингэж давалж нөгөө одоо баг тэмтэрч үзчихээр тэрэнд итгээд явдаг одоо нэг тийм нэг юу байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр бүр ингээд нөгөө юу шиг одоо нөгөө кинонд гардаг шиг нөгөө ингээд лавлаа даш гэдэг шиг тийм юу байхгүй юу. Тэгэхээр энэ бол бас монголчуудын нэг онцлог байхгүй юу. За тэр монголчуудын онцлог тэр байтугай өнөөдөр суманд байна шүү дээ тийм ээ юу биш дээ. Суманд одоо уулна шүү дээ тийм ээ энэ мэдээллийн ялтад байдал мэдээлэл авах эрхийн тухай хуулиар бол шүү дээ тийм ээ. Ямар мэдээллийг самбартаа ил тод байлгах вэ гэдгийг заагаад өгсөн тийм хуулийн тэгээ заасан байхгүй. Одоо тэр санхүү төсвийнхаа мэдээллийг ил тод болгох тийм бүх юмнуудаа ингээд тийм мэдээллүүдийг ил тод болгох гэж заасан. Гэхдээ одоо сум дээр амьдардаг хүмүүс бол мэдчихэл байгаа. Сум дээр бол нэг 2-3 хүн байждаг. Ингээл тэр засаг даргын тамгын газраар ингээ өвдөр ингээ эвэлжил гэдэг те. Тэгээд сонсцоо. Тэгээд мэдээлэл хараа тэр самбараасаа уншдаг ч байж магадгүй уншдаггүй ч байж магадгүй боловч шүү дээ тийм ээ ингээ сонссон мэдээлэл тэр сонссон мэдээллийн одоо коммунизмын үед нөгөө юу байхад одоо нөгөө холбоо харилцаа ямар муу байлаа. Тэгэхэд Улаанбаатарт боссон юм 30 минутын дотор шүү дээ хамгийн алсын сумд хүрдэг гэсэн гэж байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр ам мэдээлэл ингээд айгүй хурдан дамждаг. Зүгээр нэг онцлог нь би ингээ хардгийг боддгийг нэг гаждгүй байсан. Яг уу дунд нь янз бүрийн юм орно. Давс хужир нэмэгдэн. Гэхдээ нэг айхтар гаждгүй байсан юм шиг байна. Одоо тэрний зүгээр нэг жишээ болж ардын дуунууд бас эдэн штэ. Зүгээр ингээ ажиллахаа би бас ингээд яадаг байхгүй. Зарим газар зүгээр өгөн жоохон зөрдөг боловч нөгөө суур үндсэн адилхан гэдэг шиг. Тэгэхээр мэдээллийн биш тийм ээ юу. За тэгээд хамгийн сонирхолтой юм тэр майскийн юунд дээ шүү дээ тийм ээ. Мэдээллийг одоо ийм глобалны одоо ийм өргөн цар хүрээнд дамжуулдаг хүмүүс нь ирчүүд байсан баг шүү дээ.
Хүүхнүүд нь бол ингээд нөгөө сайл савныхаа хажуугаар нэг жижиг хов ярьдаг тий. Эрчүүд нь бол нөгөө ингээд нүүж суухад байна шүү дээ тий. Нүүж суухад ингээд биеийн хүч зарцуулдаг TV юунд очиод бүтэн жилийн турш зүгээрээ хийдэг гэж байгаа байхгүй юу майск. Тэгээд тэр зүгээрээ хийдэг нь мориндоо мордоод айлд очиж сони юу ин гэж ороод ариг шимэнгээ сонингоо сонсчоод тэгээд дараагийн сахалт айлд хүрэх гэж явжлан морддаг тий. За нэвтрүүлгийн маань цаг дуусч ийн гэдэг огч. Тэгэхээр би одоо монголчуудынхаа онцлогийн тухай ярьчаад одоо бид нар энэ тэсвэр болсон хорвоо ертөнцид яаж амьдрах вэ? Энэ мэдээллийг бидний авч байгаа байдал, хүргэж байгаа байдал яах вэ гэд ярих юм зөндөө байлаа. Харамсалтай нэвтрүүлэг дуусч ийн. Тэгээ сая та майскигийн монголчуудын тухай яриагаа дуусгасан чинь би нэвтрүүлгийнхаа төгсгөл зочтой нэг богинохон түүх ярьдаг уламжлалтай. Тэгээ бид Сократын тухай нэг түүх танд бэлдсэн. Сократ дээр нэг хүн хүрээд ирж ийн гинэ нэг өдөр. Тэгснэ. За би чамд нэг юм хэлээдхий чиний найзын тухай гэлхэнгүүд. За хүлээж. Чи 3 шүүлтүрээрээ шүүс юм уу гэл асуун чи юу 3 шүүлтүр. За чи надад хэлэх гээд байгаа миний найзын тухай хэлэх гээд байгаа юм чи үний юм уу гэсэн чинь. Гэхдээ би сая сонссон байхгүй юу гингүүд. За хүлээж чи үнэн худлыг мдээгүй гэж надад хэлэх чинь 2 дахь шүүлтүр. Энэ надад яг 2 дахь шүүлтүр нь чи тий үнэн худлыг мдээгүй гэж хэл. Энэ чи надад миний найзын тухай сайн хэлэх гэж юм уу юм хэлэх гэж байна гэсэн. Гэхдээ яг нэг сайн ч юм биш ээ гингүүд. За тэгвэл үлдээж. Чи худлааг нь мдээгүй ээжэж үннийг мдээгүй ээжэж бас муу мэдээд болох гэсэн. За 3 дахь нь энэ надад зайлбаргүй хэрэгтэй юу? Би энийг зайлбаргүй сонсох хэрэгтэй юу гэсэн чинь. Гэхдээ заавалч биш ээ гэжээ. Тэгэнгүүт за тэгвэл чи миний найз наадхаа яриад хэрэггүй. Битээ цаг үр гэсэн гинэ. Энийг ярьдгийн учраас би биднэрт одоо хэрвээ дахиад нэг шүүлтүр нэм гэвэл ямар шүүлтүр байх вэ? Үгүй ерөнхийдөө наадах чинь бол юуны тухай асуудлыг хэрэг зэрэг юу юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу? Хүний тий ерөнхийдөө хараа хүний одоо дүгнэн шинжлэх одоо тэр юуны тухай байхгүй юу? Тийм байна тий. Тий, ерөнхийдөө тийм байхгүй. Тэгэхээр оюун ухаанаар шүүхэл хэрэгтэй байхгүй. Тэгэхээр надад чинь одоогийн бидний яриад байгаа өнөөдрийн юуруу ингээд авчрах юм бол өнөөдрийн бидний яриад байгаа нөгөө одоо бид нар хэвлэл мэдээлэл юуны одоо англиар бол literacy гэдэг нэрлэдэг шүү дээ. Зарим нь цагаан толгой гэж, зарим нь юу. Би бол зөвхөн эрдэмгээ нэрлэлчдэг. Яг бичвэрстэй хүнийг эрдэмгээл бид нар нэрлэдэг байсан. Цагаан толгойгоор дамжиж юу яадаг. Тэгэхээр энэ бол шүү дээ хүний дүгнэн шинжлэх одоо тэр чадвар эрдэмийн тухай байхгүй. Эрдэм гэдэг үгийг буцаагаад англи руу орчуулзаа юу. Knowledge болж хувирна. Гэтэл knowledge чинь мэдлэг гэж монгол үг байдаг байхгүй юу. Тий. За ингээд үзэгчтэй бас бодох хугацаа үлдээж байна. Анхаарал утсан үзэгчтэй баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлэгт Global International төрийн бас байгууллагын тэргүүн хашхуугийн Наранжаргал оролцлоо. Баяртай.